Болжин за мэдээж хоёр үе одоо энэ тэнцүү өсөлтчихсэн байгаа. Ер нь 3 дугаар үе шүүгчнэрийн хувьд ч гэсэн комисти хувьд бол их чухал юм үе. За энэ дээр одоо хин дэсэр дэвчээртэй ажиллаж гин. Тэрэнд нь бас илүү одоо үнэлгээ өгдөг ийм шүүгч юм бол зарчим бол бий. За энэ дээр одоо харъя. Тэгээ яг хаа миний айдж байгаагаар Барзилийн тамирчин ч ингээ 3 дугаар илүү анаад байна. Гэхдээ нь Японы тамирчин нэг юм бодож байгаа байх. Ягаад гэхээр өөрийнхөө фэн ол дэмжигчдийнхээ өмнө өөрийнхөө рингэн дээр өсөлдөж байгаа хүн гэдэг ч үгүй илүү давмгайл байдаг юм тал бий. Энэ Андрей Дидэг гарын цохилтууд бол хүчтэй л дээ. Олон одоо энэ Кеаны нэртэй алдартай тамирчдыг гараараа одоо хүн цохилтод оруулж ирсэн. Урд урдын нэвтрүүлгээр бас үзүүлж ирсэн. Яа тийм гар бол хүнд байгаа мэдээж. Зя. Нагашимагийн сайрын гарын хажуугийн цогт оновч. За савардгарын гидсэнд болжлаа. За одоо бол сайхан тоглолт бол одоо задгаараа ингэ ирлээ. Зя. Итсэж байгаа аль аль нь ицээд нөгөө хорон хүчтэй цогтуд бол мэдээ сулраад ирдэг. Зя энэ дэр л одоо хин явсан л одоо хожиндоо. Тэгээ Барзилийн тамирчин бол өргөдөж ирж байгаа тамирчин оноогоо ингээд энэ тэнцүү ингээд тулдчихад хожно гэхэд бол хэцүү. Аль болохоор одоо өрсөлдөгчөө дамгаа ингээд хожих хэвээр. Тэгээд одоо л энэ тэнцүү л өрсөлдөж байгаа харагдаж байна. Зя гарч бол хүндтэй байна. Дидагийн бол. Зя Нагашима өгдөгний тавталгаа харин. Өгдөгсөн оновчтой болсон даа. Одоо тонгоогоо дагаад ирнэ ахаад өвдөглөөд өгвөл олон шаргатчихлаа. За одоо харин сүүлийн хэдэн секунд бас дамгаалаад зүтгээд эхэллээ. Тэгээ хин явсанд нь л өөрөө хүчтэй тал бидээ юм дээ. Нагашиманы гөрөө мэдээд ингээд тулдаад байна. Тийм ингээд. Гороо. It's just the way it is. Imagine one of these guys against the Yoshihiro Sato or a Buakaw or a Petrosian, they would get flogged. I'm very disappointed, especially Nagashima. За тэгээ Yoshihiro Nagashima гэдэг энэ тамирчин бол бас энэ одоо маш одоо өөрөнгөс өвөрмөц имиж тим тамирчин. Тэгээ имигтэй одоо зохиолын баатраар одоо өөрийгөө төсөөлүүлж одоо тулалддаг тамирчин шүү дээ. Тэгээ Японост бол маш олон одоо дэмжигчтэй гэж байна. Тэгээ сая бол одоо энэ дэлгэцэнд Нагашимагийн бас хөгжөөн дэмжигчтэй сарагдлаа. Ихэнх нь бол одоо эмэгтэй одоо охтод бий сүүчүүд байдаг гэсэн судалгаа байдаг. За энэ дээр бол дэмжигч нар гарч байна. За нэг шүүгчийн саналаар Нагашимад одоо ялдаг гэсэн байна. Тэгээд Андрей Дида бол өшөө явж ажиллах хэрэгтэй байсан юм да. За ингээд Нагашима аа нэг та Барзилийн тамирчин гэж